Сайн байна уу? Баторш энд байна. Ааш гэсэн чинь нөгөө нэг инфо оргазм гэдэг нэг суугаад санаж байна. Тэр чинь яг тэгж хэлдэг. Баторш энд байна. Менеж бас Баторш байхгүй. Баторш энд байна. Өнөөдөр яах юм бэ гэвэл би өнөөдөр нэг Японд байдаг Японы дэлгүүртэн зарж идэг энэ хямдхан тоглоомнууд хямдхан одоо 100 yen гэж 100 yen-ийн дэлгүүр гэж байдаг байхгүй юу? Тэгээ тэрэнд зардаг хямдхан тоглоомуудыг турш үзгээд байж байгаа. Манайхаар бол нөгөө 5,000 дэлгүүр гэж нэг байдаг санаж байна. Ингээл юмнууд нь бүгд 5,000. Тэгэл тэн дотор нь ингээл нэг янз бүрийн хятад тоглоомнууд тэгэл нэг жижиг алах малах ч юм уу эсвэл нэг тэгэл нэг юм хувцсны нэг бөөст үүдг нэг юм чулуу шиг юм байдаг танаа санаж байна. Хэрэв мэдэхгүй бол нэг тийм байсан 5,000-д бүх бараан ингээд байж байдаг. Одоо баг би сүйд баг 100,000-д нэг тийм ганцхан тийм дэлгүүр байгааг харсан да. Хэдэн жилийн өмнө баг би чинь 9 дугаар анги байсан шүү дээ. Тийм, 9 дугаар анги ч одоо баг л. Йоо, 9 дугаар анги чи юу вэ? Йоо, 7-8 жилийн өмнөх асуудал юм. Йоо. Би ч юм өссөн биш. За. Гарай. Сая гарна. Окей, түүж мартсан байна. Продюсер ус. Явсан. Сая амардаг газар мэн. Үйл ямар гоё харагдана вэ? Өнөөдөр машин оонж явахгүй. Алхах жоохон салхитай. Өчтөр Токиод байдаг найзтайгаа ярьсан чинь энэгээр амар салхилж яах гэсэн. Өнөөдөр яг манай энэгээр амар салхилаад байна да. Өгдөг юм нэг өсөө өгөхгүй болсон. Одоо өгсөн юм шүү. Гадар жоохон салхитай байна. Гэхдээ би гадаа салхитай байх талах дуртай. Монголтой адилхан санагдав. Яг салхил. Ийм газар амьдардаг байгаа. За. Хайн сэтгэл болоо. Бичлэг хийсэн чинь энэ хүүхдүүд мөхтүүд тэгээд бичлэгэнд хүүхдүүд оруулчих юм бодоод юурч боллоо гэлээ. Одоо жоохон боллоо. Яг би авсан харуулна гэхдээ яг авж байгаагаа харуулахгүй байхын зүгээр юм шиг байна. Жоохон аюулгүй талаас. Гэтэ газ танаа намайг юу болсон итгэхгүй дээ. Гаад би бэлтгэн боочлоо шүү дээ. Тавчсан. За ерөнхийдөө нэг иймэрхүү юм авсан. Хэдий юм авсан дээ байж таа. 1 2 3 4 5 6 7 8 10 авсан. Мөн түрүүнд нь юу үзүүлэх юм бэ шүү дээ. Энэ сэлэм. Энэ Монгол байдгүй юмнуудыг харуулъя гэж бодож байсан. Монгол байдгүй юмнуудыг харуулвал хүмүүс сонирн байх таа гэж бодсон чинь энэ зүгээр сэлэмжтэй ингээл ингээд байгаа сэлэм ингээд. Тэгэхээр энэ юу н хамгийн сонирхолтой байсан бэ гэсэн чинь энэ 3D принтер хийсэн зэ. 3D принтер хийсэн байгаа нь мэдэгдэж байгаа. Тэгэхээр ингээд Японд 3D принтерээр тоглоом хийдэг болчихсон юм. Тэгж хийдэг байсан хүүг би мэдэхгүй байна л та нэг тоглоом сонирхоо явж байсан биш. Зүгээр магадгүй та хэлсэн юм нь Монгол 3D принтерээр тоглоом хийгдэл бас зах зээлд байж магадгүй болов гэж бодсон. Яаж үзүүлэх юм болоо шүү дээ. Шүд дийлэхгүй юм. Энэ зурган дээр харуулж байгаа шиг юм энгийн фичер спиннертэй болоод чи өөрөө мэд залуу шүү дээ. Ингээд чи бол зүгээр дундаж залуу байхгүй юу? Харин чи ингээд үнэхээр нэг яг энэ дотор байгаа шиг юм гаргаж ирээд найзууд дундаа те буулгах юм болоо ч бас л галзуу нэр хүнд олж авах тийм зүйл байдаг байлаа фичер спиннер гэж чинь. Тэгэл чи ингээд fuck гэл ингээд андууд дундаа тавьж харуулаад энийг хаар тэр гэж юм гээл те. Ингээд энэ бөөнөхөдөө ингээд юм гоё далавч шиг гэл энийг ирүүлэхээр хүмүүс нь ямар гоё юм бэ гэл. Баахан тоглоом худалдаа авчихнаа би. Тэгээд яах вэ? Өөр ямар ч үед тоглоом худалдаж авлаа гэлээ. Ямар ч энэ үед худалдаа авчихнаа жоохон баярлах хэрэгтэй. Нэсээ ингэж харагддаг. Нэг ингэж эргүүлж яхад нь хүнд нэг тийм таашаалтай мэдрэмж өгдөг байсан болохоор хүмүүс нэг ашигладаг байсан байхаа. Тэгээд би тэгж бодож байна. Ямар ч байсан бол нэг иймэрхүү юм найзууд дундаа гаргаж ирчихэл үзүүлэхэд бол найзууд чинь бодмаа хүү ямар гоё залуу вэ? Хүү бараг л чамаа ингээл духан дээр ингээл дух мох ингээл мөр зүрэн дээр хүлээгээ чамаа ингээл шүтгэн хоолгоно тиймэрхүү тийм шүтлгийн маягтай болсон байсан шүү дээ. Тэр жоохон байж байгаа алга болсон чинь ингээл
юу лээ 7 8 9-9-өөс 10-т орсон тэгэл байхгүй. Хүүхдүүд ерөөсөө нэг тоохож байлцсан, хин ч нэг ашиг хавайлцсан. Тэгэл энэ хүн амтны гэрт нэг ингээл нэг 5,000-аар авсан юм ингээд нэг тоос шороо дараад тэгэл цагаан сар болохоор нэг тэр бацаанууд орж иж энэ юу яагаа гэж нэг тоглож үзчихэл тэгээд бас нэг болонд буцаага шиддэг тиймэрхүү тоглоом болоо хувирцсан юм. За тэгээд би ч бас энэ байна. За дараачих нь юу байна вэ гэвэл вара. Энэ юун сонирхолтой юм. Энэ би нэг хідэж би энэ тоглоом байдаг гэж юм хідэж харж байгаагүй зүгээр энэ Монголд байдаггүй баха. Эсвэл Candu гэдэг нөгөө нэг 100 yen-ийн дэлгүүр байдаг шүү. Эсвэл Miniso гэж бас хятадын брэнд Монгол байдаг да. Тэр юу байдсан болоо тэдгээр тоглоом нь байж идэм болоо байдсан болоо. Ямар ч энэ тоглоом болоод би огт харж байгаагүй юм. Төө тушаа үзээ. Энийг бас 3D принтер хийсэн байна. Монголын салбараа энэ 3D принтерээр тоглоом хийж болдгийг биш. Тэгэл уутлаа тэр юм. Тэгэл за хийгээд үзүүлсэн хамаагүй дээ. Ингээ харахаар юм конослогтой унахсууд бүр гоё. 1 2 3 яа. Бас ингэж чижлэх баг. Ингэж чижлэх баг. Тэ. Ингэж хийдэг. За. Тэгэж. Бас гоё. Гэтэ энэ айгу нүдэнд гоё ярагддаг юм байна те. Ялч тоглоом болох нүдэнд сүнхэр гоё гэж шүү. За. Саяны пирамидын хувьд бол ингээд боллоо. Сонирхолтой юм нэг бол 3D принтер хийсэн. Дараачих нь юу вэ гэвэл бара ханда спина. Өнөөдөр бас иргэдэлтэй юм. Йоо, залуу сайн иргэдэм байна да. God damn it. 2015 ч 16 оны үед нэг иймэрхүү тоглоом сургууль дээр гаргаж ирээд энийг хар залуу сайн. So ингээ эргэж үзүүлэл тэгэл би шууд альтернатив гэж хаашаа юм те. Зүгээр хөгжилдөж болох байсан л. Юм гэдэг сони юм гэдэг хойноос нь харахлаа. Бацчил та яа. Тэгээд энэний бас нэг байгаа юм. Ингээд дарахлаа нөгөө талаас pop гараад тий. Энэ дээр ингээд энэ pop гэдэг чинь бас нэг юм pop гэдэг юм чинь хэсэг амар алдартай болсон да Монголд бас 2020 он бистэй. Нэг харсан чинь бүр бүхэл монголоороо тоглолцсон явж байстай бүр ингээд тент ингээд тоглоомын талбайраа хөөгдөж чинь бүр ингээд өөртөөгөө гаргаж ирэл тэрнээс нэг жижигхний гаргаад ирсэн чинь нөгөөх нь бараг цүнхнээс юм бараг юм самбар шиг том юм шиг гаргаж ирсэн мэ гэж амар тавьж маяг. Тэгэл ингээд Xbox жоон шиг хагаж гэж мэгэл юмнууд бол болоогүй байна. Хөөе болоогүй байна. Юу гэж бодож байна? Энэ яад юм бэ гэвэл хамгийн гоё нь яад юм бэ гэвэл шүү дээ. Энд хоёр шиг байгаа. Хоёр шиг байна. Яах юм бэ гэвэл одоо мөргөлд болно. Бид нэр Монголд мөс мөргөлдөөс тоглодог байсан юм уу? Тэгвэл одоо бид мөргөлдөөс тоглож үзвэл. Shit. Нэгсдэлхтэй. Эзний хувьд бол юм байна. Өөр яриадах ч юм юу ч явах. Гэхдээ дараа нь илүү гоё юм харуулна. Миний өнөөдөр авсан зүйлээс топ 3 яг топ 3 нь үлдсэн байна. За уучлаарай. Топ 3, топ 4 юм биш үү заа. Тэгээд топ 4-ийн хамгийн доод чат буюу 4-р танаас нь хэлцгээе. Монголд бол ийм зардаг гэж бохт бодохгүй. Яах ч ёстой юм дэж одоо. Яг гэдэг энийгүүрээ яг яаж тоглохыг заасан юм юу ч бичигдээгүй байна. Зүгээр л 7 наснаас дээш нөхөр хэрэглэе шүү. Тэгээд иддэг уудаг зүйл биш шүү. Хүүхд бага насны хүүхдээс хол байлгаа л гэсэн юм. За суулаа харуулж. Бас ингэ сунж маннаа гэж байна. Энэ чулууны маа чулууг нь гараад. Энэ цаасны юм аа тийм үү? За. Хөөрхөн юм. Юу юм бэ? Японд үнэхээр сонирхолтой болсон чи. Үнэхээр сонирхолтой юм хийж чаддаг болсон. Одоо яах юм? Хоёр хүн байгаа. Хоёр нь мэдээж хайжлаад аваад тоглоно шүү дээ. Тэгээ хоёр талаас сууж байгаа. Нэг ийм 3 юм 3-даа зүүчингүүтэй.
За гараа бол ингэн эсвэл ингэн иймэрхүү хөдөлгөөн хийхгүй гэж байгаа. Зүгээр ингэх л юм. Чи юу гаргасан юм? Нүдлээ шууд хайж гаргаад ирэнгүүт би тэгвэл за донтор бас гаргасан аа. За. Ингээд. Чи энэс таасаад юм. Хаач. Юусэндээс чулуу гаргаад ирвэл гэл ингэсэн. Тэгээд би чамайг би цаас агсан чамайг ингээд хожиж ойлгож байна гэдээ алгадаж байгаа гал. Бүтээгдэхүүний 4-р жагссан бүтээл байлаа. 3-р бүтээгдэхүүн. 3-р топ 3-р хэн. Юу юм бэ гэвэл жом. Ээлжтэй болон охин дүүдээ бэлгэлэхэд хамгийн гоё бэлэг. Гэхин ч сайшаа тийм ээ. Гэтэ дүүдээ бэлгэлэхэд бол дайжгүй л. Ээж ч сайшаа. Энэ явуулж харуул. Би яг одоо нэг явуулж харуул. За. Тийм ээ. Ингээ хөлнийх нь үсийг хардаа юм. Тэгэхээр жом гэдэг яг ийм байдаг шүү дээ. Энэ иймэрхүү хэмжээтэй тэгэл нэг тийм хоолтой. Гэтэ жигнээх юм бол жигэн заваа л таа. Би нэг л дээрээс хардсан яагаад хүн ингэж жомыг алах гэж оролддог байтал энд тоглоом бол гэдэг нүүд нь бүр 100 гэдэг чинь манайхаар 3500 110 юм бүр юу нөө татвар нь орвол тэгэхээр ингээ 2500 орчим төгрөгөөр иймэрхүү юм зааж ин гэдэг. Одоо хоёр дахь нь харуул. Карта. Энэ оростой юу гэж вэ? Шопинг. Бас хөөсөн бариул хийчихээ ингээ. За. Passage une bonne journée. Тэгээд энийг хүмүүс зарах гэж дэлгүүрийн лангуунаа гарч тавьд юм байна. Тэгээд нэг авдаг хүмүүс байд юм байна. Жишээлбэл ингээ. Би одоо энд юу ч хийдэг юм те одоо. Жишээл одоо энэ. Үгүй андаа наад гоё худалдаа авсан ууданд ч юу юм бэ? Ингээ мань ингээ энэ дотор миний юу байгаа? Чихвч байгаа. Хоёулаа багтахгүй болохоор нэг юм нэзэн. Тэгээд би одоо энийг зүүн. Үнэхээр тийм зүйл болох гэж нэг боддоо. Хоёрдугаар бүтээгдэхүүний үзүүлэн дуслаа. Энэ бол худалдаа авалтын уут байсан байгаамаа. Энэ юу байсан бэ гэвэл хүмүүс энэ буу байсан байгаамаа. Хатан буу. Та энэ зүйлийг санаж байна уу? Одоо би бол баг 10 марцаа байхдаа л энэ нүгээр тоглож ирсэн байна. Тэгээс бас тоглож болохгүй заяа. Монголд ч энэ нүгээр тоглож болдгүй. Энд амар чанга чимээ гаргадаг гэдэг зөвхөн амьтаа ерөөсөө ээж амаа ерөөсөө нэг пината битээ ашиглаад тэгээд ууралдаг байсан. Намайг л жоохон багт ууралдаг байсан. Энэ бүр жинхэнэ юутай заа. Одоо яг энд ажиллаж байгаа зарчмыг жинхэнэ буудаа яг адилхан зарчмаар ажилладаг. Зүгээр сумал явдаг болохоос. Одоо би бүр гоё гэсэн хаал ингээд ийм улаан юу муутай. За яаж нэ? Чиглэлгүй яхаа. Эвдлэх гэж штэ. Энийг нь татдаг байхгүй. Удаан тоглоог мартцсан байна бүр. Тэгээд яа. Одоо энд нөгөө нэг дартай сум шиг юм хийж хагаад энэгээр бууд. Тэгээд энэ чинь ингээл ингэж гаргаж ирсэн. Тэгэл энэ чинь баг бах ташааныгаа тэнд хүүхдүүдэд тоглож явах чинь бас л гоё ид байлаа шүү дээ. Сум олдохгүй мөртлөнгөөс олдохоор амар үнэтэй. Тэгэж ээж аваасаас жоохон мөнгөгүй байгаа. Тэгээ өгөхгүй бол суулгаж гэж оролдол тийм ээ. Би авсан. Хэрвээ ээж аваа үзэж байгаа юм бол би чадсан. Сум энэ. Би одоо гадаагаас буулж үзүүлсэн харсан. Хэдэн раунд юм бэ? Нэг раунд чинь 6 сум 8 сумтай. Нэг раунд 8 сумтай. Надад 1 2 3 4 12 би 96 удаа буудаж болох нь байна. 8 раундаар 12 удаа. God damn it. За би энийг л өнөөдөр л туршиж үзэхгүй юм бол нэр.
Японд байсан хэрэг үнэхээр байхгүй. Би нэр Японд энийг л хийх гэж ирсэн байна. Энд чинь ингэж ингээд юм гаргаж авчаад ингэж. Одоо нэг хүмүүс баг юм мэдхгүй л байх та. Танайг л би мэднэ гэж бодохгүй. Энэ одоо би Монголд ус зарж байгаагүй нь сайн мэдхгүй л. Гэтэ би л сүүл 2 жилийн өмнө л хаах байхад огт харж байгаагүй л. Тэгээд яах нь вэ? Хийх нь шүү дээ. Гэхдээ бодож болохгүй. Гарнаа. Салхин ямар амар шигтэй унцгүй гэж хэлж дуусаагүй бол унцхгүй дээ ёо. Ямар амар хөдлөөд байна. Ёо. Миний яриа сайн сонсогдож байгаа гэж надад хастаа. Сонсогддог бол тэгэл дуус. Бас хүн яваад ах юм аа ямар хэзэн бай. Зүгээр л явах болооч тээ. Яагаад чи сая ийм шиг явжсэн биз дээ. Одоо буцаага явчих юм. Болооч тээ. Би бодчих л та. Бодлоо шүү. Би бодлоо шүү. Бодлоо шүү. Ганцоо. Йоо. Сэлэтэ. Чих бүр дүнгэнж штэ. Дахиад нэг бодож үзнэ. Энэ удаа би микийг авч байгаад бодно. Ягаад гэвэл микэн дээр хитрхэ чанга сонсогдоод байж магадгүй. Санжаас би нэг 90 юм шиг байна. За. 8 удаа боц. 8 ром явсан. Ганцаа. Боцоо. За, гэтээ одэрсэн байна. Гадаасаа буудаж тусаж үзэж байгаа доод ирлээ. Гадаасаа нэлээд эсрэгтэй байсан болохыг шамирх гэж штэ. Нэг ерөнхийдөө тиймэрхүү. Олон жил дурч үсгийг хүсдэг байлаа. Ингээд чөлөөдөө буудаж үсгийг хүсдэг байлаа. Одоо чөлөөдөө буудах цаг нь болсон юм шиг байна. Ээж аваа бол энэ болгоч та сайхан ганцаараа дураараа дөргиж нэх байх та. Таах даа. Энэ хөтлөдсөн бол баярлаа. Та сонирхолтой байсан байх гэж найдаж. Наад ч гэсэн үнэхээр сонирхолтой байлаа. Би хэдэж өөртөө ийм зүйл бол худалдаж авъя гэж бодохгүй явж явах байсан. Гэтэ бичлэг хийгээд хүмүүст юм үзүүлнэ гэд тэгэхээр ингээд айгүй гоё санагдаад надад ч гэсэн айгүй сонирхолтой байд юм байна. Энд чинь ингээд энгийн гэж боддог зүйл чинь хүнд угаасаа энэ чинь угаасаа нэг энгийн зүйл бодогдоод яваад байт юм. Тэгээ туршиж үзэхгүй бол хүн огт юу ч ойлгох нь жаашаа юу ч мэдэрдэггүй юм байна. Би энэ сайн ингэж мэдэрснээс бол би ч юм бол одоо энэ тоглоомыг авна гэдэг чинь багадаа л ингэж туршиж үзэхийг хүсэжсэн юмнуудаа туршиж үзэж байгаагүй болохоор л би одоо үзэж байгаа л гэсэн үг байгаа шүү дээ. Тэгээ надад нэлээд сайхан байна. Би одоо 24 хүрчихсэн мөртлөнгөөс надад яг л жоохон хөвгт юм шиг сайхан мэдэрч сууж байна. За. Олон юм ярих жоохон. Тэгээ энэ хүртэл үзсэн бол баярлаа. Таалагдсан бол ямар нэгэн зүйл хэлээрэй. Бас лайк дааж болно. Тэгээд нэг хүсэх юм байгаа. Та subscribe дараарай. Тэгээд би илүү хөгжилтэй бичлэгнүүд хийх баг. Би энэ илүү хөгжилтэй бичлэгний санаанууд зөндөө байна. Тэгээд хөгжилтэй юм хийж явах хажуугаар ингээд танаад хэрэгтэй мэдээллүүдийг ингээд ба гэх нэг гэсээр байгаа л өгвөл яг надад бол тийм л зорилго байна. За. Гэртээ дуусч болохгүй шүү хүүхдүүд ээ.